Тэгэхээр залбирал бол бидэрт эзнээс өгдөг тэр ерөөлийг бидэнд замчилдаг гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл Есүс Библиэлд ингэж хэлсэн. Та нар гуйдгүй учраас авдггүй маа гэж. Та нар гуйдгүй учраас авдггүй маа гэж. Тэгэхээр эдний нэрээр бид залбирч байгаа, эзний нэрээр хэрэв бид залбирч байгаа бол түүний ивэл ерөөл бидэртэй хамт байх нь дамжиггүй маа. Тэгэхээр ивэл урчуулахныхан үнэхээр дуулууртай байна гэж би урамшуулж байна. Библиэлд хэлж байгаагаар бол дуулууртай байдал бол Бурхны аягнаас уух явдал. Тэгж хэлээ. Дуулууртай байдал бол Бурхны аягнаас уух явдал. Бид дуулууртай байснараа эзнээс зурдаг. Бид дуулууртай байснараа түүнтэй хамт алхдаг. Бас бид дуулууртай байснараа түүний ерөөлөдөд хүрдэг. Амен. Ганцхан бид зөвхөн залбираад эзний ерөөл явах маань залбирхгүй бол эзний ерөөл надад ирэхгүй мэн гэж заримдаа бид буруу ойлгож. Гэтэ Библиэлд хэлснээр бол эзэн аль хэдийн биднийг ерөөсөө өнгөж хэлсэн. Аль хэдийн тэр биднийг өндөр газар авчиж, тэр аль хэдийн бидний төлөө өөрийн амийг өгсөн. Тэгээ энэ бол эзнээс өгөгдөж байгаа бидэрт өгөгдсөн, эзнээс бидэнд сойрхогдсон энэ бол гайхамшигтай ерөөл. Амен. Энэ аврагдсан эзний ерөөлийг автсан сууж байгаа та бүхэн үнэхээр эзний нэрээр гайхамшигтай гэрэлтэй харагдчихжээ шүү. Та итгэж байна уу? За хэцүү биш бол дахиад хажиж тахнаа зарахгүй юу? Өнөөдөр би та бүхэнд Бурхны аягнаас оо гэсэн сэдээр эзний үгийг дамжуулахыг хүсэж байна. Тэгэхээр Библийн Иохан номын 18 дугаар бүлгийн 1-с 11-р эшлэлийг би та бүхэнд уншиж өгье. Энд чинь ингэж хэлсэн. Есүс энэ үгсийг айлдаад шав нарийнхан хамт Кедроны гуу гатлан гарч тэнд байдаг цэцэрлэг шав нартайгаа орово. Есүсийг барьж өгсөн Юдас ч мөн энэ газрыг мэддэг байжээ. Учир нь Есүс тэнд шав нартайгаа олонтой цуглддаг байв. Тэгтэл Юдас цэргийн баг ахлах тахилснаар болон фарисеучудаас харуулуудыг нь дагуулж ирв. Тэд дэндлүү бамбар зэвсэг барин хурч ирлээ. Өөрт нь тулгарх бүгдийг мэдж байсан Есүс урагш гарч тэднээс та нар хэнийг ирнэ вэ гэв. Тэд түүнд Назарын Есүсийг гэж хариулахад Есүс тэр чинь би байгаа юм гэв. Түүнийг барьж өгөх Юдас ч мөн тэдэнтэй хамт зогсож байлаа. Есүсийг тэдэнд тэр чинь би байгаа юм гэхэд тэд ухарч газар онцгоо. Есүс дахин та нар хэнийг ирнэ вэ гэж асуусанд тэд Назарын Есүсийг гэлээ. Есүс хариулан тэр чинь би байна гэж би та нарт хэлсэн. Та нар намайг ирж байгаа бол эднийг явуул гэсэн нь таны надад өгснүүдээс хэнийг нь ч би алдаагүй юм гэж түүний айлтсан үг билэгдэхин тулд юм аа. Симон Петр илдээ суглаад тэргүүн тахилчийн зарцын баруун жихийг тас завчжээ. Тэр зарцын нэрийг малх гэдэг байв. Тэгтэл Есүс Петерт илдээ хуунд нь хий. Эцгийн надад өгсөн аягнаас би уухгүй гэж юу гэвэ гэж. Амен. Энэ хэсэг бидний сайн мэддэг Юдас Иесусээс урагж байгаа хэсэг. Шинэ гэрээнд байгаа эхний 4 номыг юу гэж нэрлэв гэвэл энэ бол сайн мэдээний номууд юм аа гэж хэлдэг. Сайн мэдээний номууд дотроо Матай, Марк, Лук гэдэг энэ 3 номыг Эрдэмтэд юу гэж нэрлсэн байдг вэ гэхээр Синоптикс гэж нэрлэж байгаа. Тэр Синоптикс нь ямар утгатай вэ гэхээр тэнцээ энэ 3 сайн мэдээний номын үйл явдлууд хоорондоо давхцсан байдаг. Гэтэ 100% биш. Тодорхой хувьд хоорондоо яг нэг түүхийг өөр өөр өнцгөөс нь хараад бичсэн түүний дагалдагч нарын бичвэр байна. Тэгэхээр эхний 3 ном Матай, Марк, Лук 3 ном бол хоорондоо давхцах сэдвүүд олон байдаг. Харин Иохан ном бол энэ 3 номоос арай онцлогтой. Нөө 3 номоос арай бие даасан юм ном баг. Эхний Синоптикс 3 номын давхцаж байгаа хэсгүүд Иохан ном дээр тэр болон давхцдаггүй. Ер нь бол зүрж өнгөрдгөө арай өөр сэдвүүдийг өгүүлсэн байдгаа гэсэн. Гэвч яг өнөөдрийг бидний уншсан яг энэ хэсэг Иохан ном нөгөө Синоптиксийн 3 номтой тийм Матай, Марк энэ 3 номтойгоо давхцсан үйл явдал гарч байна. Энэ үйл явдлыг бид автоматар магадгүй юу гэж ойлгож байгаа. Энэ бол их чухал үйл явдал юм аа. Мэдээж хар бараа муухай төөх тийм Юдас Есүс Христээс урвсан. Энэ бол гоё бахархмаар сайхан зүйл биш. Гэтэ энэ Библиэд өгүүлэгдсэн бас Библиэс өнөөдөр эзэн бидэрт хэлхийг хүсэж байгаа маш чухал хэсэг байна гэж ойлгож байна. Есүс Христ түүнийг барьхаар ирсэн энд чинь маш тодорхой хэлсэн. Фарисеучуд тийм ээ. За тэгээд энд чинь цэргийн баг бас ахлах тахилч нар гих мэт хүмүүс маш сүрдүүлээд ирсэн. Есүс Христ
цемент зэрэгт өөрийнхөө дагалдагчсагаа хийж байсан. Тэгээ чи Есүс Христийг барихаар Юдасын тийм ээ уруу татлагаар Юдас Есүс Христийг зарсан ийм үйл явдал болсон учраас түүнийг үзэн яддаг байсан. Есүс Христийг алахыг хүсдэг байсан энэ чэ байгаа ахлах тахилч нар, фарисеучуд тухайн үедээ эзгэндэг байсан хуулийн хуулийг биелүүлдэг бурхны тийм ээ хүүхдүүд бурхны заснар гэж өөрсдөө нэрийддэг байсан. Тэдгээр хүмүүс яг одоо Есүс Христийг алахаар ирч. Есүс Христийг барихаар ирч. Яг энэ хэсэгт нэг хоёр гол дүр байгаа. За мэдээж Есүс Христийн нэлээ гур. Эхнийх нь хин бэ гэхээр Юдас. Та нар Юдас гэдээ хэлэхгүй юу? Юдас. Хоёр дахь нь хин бэ гэхээр Петр. Петр. За гол эзэн мэдээж Есүс Христ байгаа гэж. Энэ хэсэгт Есүс Христ өөрийгөө аваад гарчих. За өөрийгөө хамгаалчих. Өөрөө тэддрээс хөнгөн цогтчих, тийм ээ? Хүч чадалтай байсан. Есүс Христ эрх мэдэлтэй байсан. Иес Христ өөрсдийнхөө дагалдагч нарт хэлслийг хэрэг бид эргэн санаж байгаа бол ингэж хэлсэн. Тэнгэр газар дээрх бүх эрх мэдлийг надад өгсөн гэж хэлсэн. Амен. Бидний эзэн өөрийнхөө эрх мэдлээр ямар гайхамшигтай эдгэрэл, ямар гайхамшигтай үйлсийг хийснийг бид нар санана. Иес Христ далайд гараад далайн шуургийг тэр намдааж ирсэн. Түн эцгийн эрх мэдэл байсан. Иес Христ өвчтөй байгаа хүмүүсийг, уйман өвчтөй хүмүүсийг, сохор хүмүүсийг бүх насаараа өвчнөдөө шаналж исэн тэдгээр хүмүүсийг Есүс Христ өөрийнхөө хайраараа эдгэж исэн. Амен. Яг энэ хэсэгт хүмүүс Есүс Христээс Есүс Христ түүнийг барихаар гэсэн хүмүүс асуудаг. Та нар яах гэж ирсэн юм бэ? Та нар юуны төлөө ирвэ гэж? Бид нар Назарын Есүсийг хайж байна гэж хэлсэн. Гэтэл Есүс Христ юу хэлсэн бэ гэхээр би энд байна гэж хэлсэн. Тэгээ эхний ээлжинд нь юу тохиолдсон байна гэхээр би энд байна гэх үед Есүс Христ нөгөө нөхд барих гад урагшаа алхахын тэр хүмүүс бүгдээр яасан гэж байна. Бүгдээр хоошиг газар унсан гэж. Тэгээ яг энэ хэсэг бол зөвхөн Иохан ном дээр бичгдсэн ба. Бусад 3 ном дээр нь байхгүй. Тэр Есүс Христ энэ мөчид өөрөө тэр бүх нөхцөл байдлыг гартаа аваад түүнийг барихыг хүсэж байгаа тэр хүмүүсээс холдож тэр хүмүүсийг магадгүй бот зохих боломжтой байсан. Гэхдээ Есүс Христ тэгээгүй. Энэ бол Бурханаас төлөвлөгдсөн энэ бол эзний гайхамшигтай авралынхын ажлын чухал хэсэг юм байсан. Энийг түүний дагалдагч нар бүр цаашлаад арах юм бол түүний хамгийн хайртай байсан шав Петр түүний дагалдагч Петр хүртэл мэдээгүй. Петр элдээ суглаад нэг зарцын жихийг яасан. Огтлсон. Есүс Христ тэр зарцын жихийг ч гэсэн яг энэ цагт эдгэж өгдөг. Энэ үйл явдлын талаар нөгөө 3 дом дээр нь жигсэн маш тодорхой бичсэн байдаг гэж. Петр Есүс Христийн хийж буй үйлчлэл, Петр Есүс Христийн хийж буй ажилд садаа болохыг хүссэн. Тэгээ Есүс Христ Петрт хэлсэн. Илдээ хойнд нь хий. Эцгийн надад өгсөн аягнаас би уухгүй байх гэж юу гэж хэлсэн. Амен. Тэгээ эцгийн надад өгсөн аяга гэж юу вэ? Бидний эзэн Иесус Христ энэ дэлхий дээр Бетлехем хотод тэр маш даруугаар бяцхан хүү болом эндэлдэг. Түүнийг төрөх үед нь түүнийг төрүүлэх тогтой байр сав тэр мөчд байгаагүй бид нар мэдчихв. Христос баяр болохоор бид яг тэр дарамыг хийдэг шүү дээ. Гэл Иесус Христ аль болох л өрөвдөлтэй харагдулчих. Өвс мөвс тавиад нэг мод чолон болоо та бидний эзэн ийм хөөрхөн даруугаар ирсэн. Тэрэнд очих газар ч хоноглох газар ч байгаагүй маа гэж. Тэр түүхийг бол бид нар маш тодорхой мэдж байгаа. Тэр эзэн энэ дэлхий дээр ирснээсээ хойш тэр эцгийн хүслийн дагуу амьдэрсэн. Тэр бурхны төлөвлөгөөний дагуу амьдэрсэн байт. Өөрөөр хэлбэл түүнийг төрснөөс залгаа дээр цовдод үхэх тэр цаг мөч хүртэл бас тэр үхлээс амьлах яг тэр цаг мөч хүртэл энэ бол эцгээс Есүс сойрхогдсон. Эцгээс хүүд сойрхогдсон аяг байсан. Өнөөдөр ч гэсэн бид та бүхэн энэ дэлхий дээр төрж мэдлээд бурхнаас бидэнд зөвшөөрсөн тэр аягнаас ууж амьдарч байгаа гэдэгт итгэлтэй байна. Амен. Бид нэг ингэж ярьдаг те. Заяа төөрөг гэж. За магадгүй энэ жоохон шашинлаг ч юм уу те, жоохон боддист ч юм уу ийм үг хэллэг те ерөөхдөө болж байгаа. Зарим хүмүүс бас ярьдаг. Бурхны зурсан зургаар бид нар яаж яана? Амьдарч яана гэж хэлдэг. Бурхны зурсан зураг гэж байгаа юу? Би бол байгаа гэж итгэж байна. А энэ бол ямар зург вэ гэхээр бид эзэнд дуулууртай байхыг тэр цаг мөчөд эзний зурсан тэр замаар явж гинэ гэсэн.
Амен. Заримдаа бид нар өөрсдөө эзнээс буруу замаар явчихэд бид нар энэ бурхны зурсан зургаар явж байна гэж ойлголцдог. Бид нар заримдаа буруу замаар алхаад төөрч бодлаад ядраад сулдаад тийм ээ одоо яах вэ? Бид нар эзэнд дуулуургүй байснасаа өөрсдөн дээрээ бий болж байгаа тэр махан биеийн шийтгэл, заримдаа гансарал, гутрал бидэрт өгөгдөж байгаа, бидэрт таарах тэр тийм ээ одоо эзний тэр сахилгажуулалтыг бид нар харахтаа энэ бол бурхны зурсан зураг гэж заримдаа ойлгох. Гэтэ энэ бол үнэндээ тийм биш, энэ бол зүгээр шийтгэл гэж бид нар ойлгох ёстой. Харин хэрэг хизээ бид нар эзний аягнаас сууж тэр эзний зурсан тэр замаар явах юм бэ? Бид эзэнд дуулууртай байх үед. Амен. Хажууд байгаа нэстэ эзэнд дуулууртай байх үед гэдгийг хэлэхгүй юу? Есүс Христ 100% хүн байсан. Тэр 100% хүн байсан. Яагаад тэр 100% хүн байсан юм бэ гэхээр Ром ном дээр эзэн бичсэн байдаг. Яагаад гэвэл Есүс Христ хүн шиг хүний дүрээр ирж тэр амьдарч, тэр ажил хөдөлмөр эрхэлж, тэр бас энэ дээр зовж, шаналж, уйлж, хагцаж үтсэн учраас өнөөдөр эзэн рүү хашгирч байгаа та бидний хүнд хэцүү байдлыг тэр өөрөө өөрийн биеэрээ бидэнтэй хамт хуваалцаж чадах юмаа гэж эзэн хэлсэн байдаг. Есүс Христ уйлдаг. Есүс Христ Лазарыг өгөхөд тэр уйлсан. Үнэхээр түүний ханиас тэр гашуудсан байдаг. Есүс Христ 100% хүн байсан, бас тэр 100% бурхан байсан. Амен. Та бүхэн итгэж байна уу? Амен. Нэгдүгээр Иохан ном дээр ерөөхдөө Есүс Христ 100% хүн байсан, 100% бурхан байсан талаарх үүнийг эсэргүүцсэн, үүнийг эсвэл хүлэн зөвшөөрдөг хэсэг бүлэг шашны төлөөллөлүүд гарч ирсэн байдаг. Энэ ямар төлөөлөл гэхээр геностик үзлэг гэж. Есүс Христ хэрэв 100% хүн байсан юм бол тэр махан биеийн дотор төрсөө. Тэгвэл махан биеэрээ тэр төрсөн учраас тэр бол яавч нүглгүй байх боломжгүй. Тийм учраас тэр бидний яах вэ? Нүглийг уучилж, тэр бидний гимиг үүрч чадахгүй юм аа. Тийм учраас тэр 100% хүв байгаагүй тэр 100% бурхан байсан юм аа гэж үзчихсэн. Тэр 100% бурхан байсан учраас л яах вэ? Тэр биднийг аварсан. Тийм учраас махан бие үнэндээ ямар байх нь юу хөө? Хамаагүй. Зөвхөн бид итгэлээр аврагдана, өөр хэлбэл үйлсээр биш. Тийм учраас бид энэ яваанасандаа гим нүгэл хийж болно гэж үзчихсэн. Жохон даварцсан буруу урсгал байгаа зү, тэ? Ер нь бол итгэсэн л бол аврагдана. Гэхдээ бид нэр гим үйлдэж болно гэж үздэг байсан юм урсгал байна. Тэгэхээр магадгүй одоо бол Монгол айгүй олон гаж урсгалууд гарч ирж штэ. Өө ян зэр одоо өрсөлдө нэрийг нь ер нь бол ингэж яаж чадхаа болчлоо. Тогтоож чадхаа болчлоо гэж. Тэгээ яагаад гаж урсгалууд ийм хүчээ авд юм бэ? Яагаад гаж урсгалууд ингэж цэцгэлээд байна? Мэдээж тэд нэгдүгээрт авралыг ярьж байгаа. Тэ мэ? Аврал байгаа. Тэгээ ваачнад очин буддын шинж гэсэн авралын талаар ярьдаг. Тэ мэ? Буддын шинж гэсэн тэр буян хураагаад яваад ер нь бол ингэж тэг төрөл өхөл төрөл өксээр угаал нэгэн цагт тэр ерөөхд бол тэр бурхан дүрийг олох юм а гэдэг талаар ярьдаг. Олон гаж урсууд ерөөхд авралын талаар ярьж байгаа. Христийн нэрийг барин гарч ирж байгаа гаж урсууд юуны тухай ярьж байна гэхээр тэд бид бол итгэлээр аврагдана. Бидний махан биел хамаа бид нар яаж нэг хэрэг гим нүгэл үйлдэж болно гэж. Тэгээ би нэг сони юм бас сонсч ирсэн тэр юу байсан гэсэн. Мормын талаар бид нар мэдж байгаа. Мормонд итгэж байгаа хожим үеийн гэгэнтнүүд ер нь бол ариун байх, ариун амьдралын талаар заадаг гэж хэлсэн. Сайхан ариун амьдардаг. Гэхдээ нэг жил ч юм 20 жил ч юм итгэхгүй тодорхой цикл өнгөрөө тэр нөхдүүд нэг 7 хоног юм уу 5 өдөр ч юм уу дураараа дөргдөг гэж хэлж байна. Ойлгож байна тийм ээ. Яг тэр нэг хуйлгүй нэг юм хар өдрүүд байдсан шүү. Яг тэр үед нь бол хүн юу хийснээ хийж болно гэж. Тэр хүмүүс өөрийнхөө сонссон зүйл рүү илүү их сонсхийг хүссэн зүйл рүүгээ илүү их татагддаг. Тэ мэ? Өөрийг нь хориглохгүй байгаа, өө толгойг нь илж байгаа, ингэж болно, тэгэж болно гэсэн тэмэрхүү газрууд руугаа ерөөхдөө бол илүү их яаж гинөө? Татагдж байгаа илүү их тэр буруу зам руу ерөөхдөө орох юмыг илэрхийлж яана гэсэн. Өөрөөр хэлбэл хүмүүс авралынхаа төлөө үнэндээ итгэж яана гэж байгаа боловч тэд юу ч хийхгүй байна гэсэн. Итгэл бол эзэнд дуулууртай байгаа бидний мөс чанар. Амен. Хажууд байгаа нас дэлхгүй. Итгэл бол бидний дуулууртай байгаа мөс чанар гэж. Бидний эзэн Есүс Христ тэр 100% хүн байсан. Тэмч учраас тэр бидний гоник зовлон уу гашуу тэр мэдэрдэг нэг юм. Тэр эзэн хинээс чөлөө тэр бидний ойлгох нэг. Амен.
Есүсийг барихаар ирсэн Есүс Христ яг тэр үед сандарч, мэгдэж тэр Есүс Христ эзэн айгаагүй. Яагаад тэгэхээр Есүс Христ Юдасыг өөрөөс нь урван гэдгийг мэдчихсэн. Марк номын 14-р бүлэг дээр яг энэ хэсэгтэй адил энэ хэсгийг харагдаж байгааг өмнөх хэсэгч юу хийсэн байдгүй гэхээр Есүс Христ өөрийнхөө дагалдагч нартайгаа хамт суугаад тэгээд Юдасын талаар зөвөндөг. Та нарын дотроос хэн нэгэн чинь надаас урвана гэж. Тэр үед хоёр хүн айгүй их ирагцсан. Тэр хоёр хин бэ? За нэг нь Юдас, нэг нь Петр. Петр бүр тэр үед яасав гэвэл шокнд орсон тий. Чи тэ юу гэсэн юм бэ изэ? Танаас хүн урвах болно. Гэхдээ бидний дундаас гэж юу? Хм? Та ер нь юу ярих гэж юу яриад байна? Тэ Юдас бол тэр үед гөлөг байжсэн шүү дээ. За хин намаг гэж харчихна гэл те. Тэгээ Семерх босоо гараа явчихж байгаа шүү те. Яг тэгэж хилэнгүүд Юдас мэдээд за энэ нөхөрч мэдж байгаа мэн би ч барьж өхөн ч үний юм байна. Ер нь эртхэн ер нь салын юм гэж те. Тэгээ Есүс Христ бишээ Юдас Есүсийн дагалдагч байсан уу гэвэл байсан. Есүс их дагаа явчихсан те. Тэгээд Юдас айгүй их сонин алдан тушаал хашижсэн бас юу вэ гэхээр тэр ер нь бол сангийн сайд байсан байгаа те. Хүмүүсийн өргөл мөргөл инээ тэрээ яг цуглуулж хоримтлуулж ингээ өгдөг. Ер нь эдийн шунстай хүн байсан юм шиг. Тэгээ Юдас яг энэ цаг мөчд урвж байгаа ч гэсэн те түүний хідэн мөнгө зис цаасаар солидог лээ. 30. Есүс Христийг Юдас анханасаа харахтаа ашиг гэж харж ирсэн. За явж байгаа л энэ үн хөргөж байгаа зарий даа гэж те. Есүс Христ тухайн үед хамгийн үнэтэй хүн байсан. Хуулийн зэрэгтнүүд, фарисеучуд, садукеучуд бүх хүмүүс ахлах тахилч нар тухайн үед байр суурь нэг бат тогтцсон байсан хүмүүсийн хувьд Иесус Христос бол аюул байсан. Ард олон хуугаар Иесус Христийг дагж ирсэн. Иесус Христ маш их үнэтэй хүн байсан. Тэр үед яг Юдасын толгойд юу орж ирсэн? Мөнгө орж ирж. За чиний нөхрийг чи ер нь бол яах вэ гэж. Гяс зарын байс гэж. Иесус Юдас тэгээд өөрийнхөө хүсэл зоригт ер нь бол хөрсөн Иесус Христийг зарсан. Үүнийг нь ч Иесус Христ мэдчихсэн. Тэр мэдээд энэ нөхцөл байдлыг итний эзэн өөрөө за энэ бол эцгийн надад өгсөн аяг юм байна гэж хүлээж авсан. Амен. Бид нар эснээс заримдаа асуудаг. Яагаад? Яагаад би ингэж зовх ёстой? Яагаад би ингэж өвдөх ёстой? Яагаад би ингэж ганцаардах ёстой? Яагаад би энэ нөхцөл байдал дотор байх ёстой юм бэ? Өөрөөр хэлбэл бид эснээс юугаар өөр байна? Бидний эзэн үхэлт хүртэл тэр дуулууртай байсан. Бидний дуулууртай байдал бол эзний аягнаас уух явдал. Есүс Христ үхэлд хүртлээр тэр дуулууртай байсан. Түүний өмнө хүнд хэцүү, түүний өмнө урвалт, түүний өмнө хуйлдаан байсан ч гэсэн бидний эзэн бууж өгөөг. Амен. Тэр өөрт байсан бүх эрх мэдлээрээ түүнийг барьхаар ирсэн хүмүүсийг бут цохиж болох байсан. Бүгднийг сохор болгож болох байсан. Гэхдээ эзэн тгээгүй. Тэр эзэн үхэлд хүртлээр дуулууртай. Тэгвэл өнөөдөр та бид бидний эзэн бурхнаас бидний өмнө өгөгдөж байгаа тэр зураас гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Дуулууртай байх үед бидний өмнө илүү тод харагддаг тэр зураасын өмнө бид нар эзэнд заа гэж хэлдэг. Бид нар аль болох биеийн амрыг хайдаг, тийм үү? Аль болох л за нэг өөртөө тааламжтай хэсгүүд рүү л явдаг. Сүүлдээ тааламжтай зүйлс рүү яваад байвал ер нь юу болж хувирж юм гэхээр гаж урсгал болж хувирж байна уу? Гаж урсгал болж хувирж байгаа гэсэн. Бид өнөөдөр махан биеийн дотор төрсөн. Ер нь бол махан биеийн хүсэж байгааг бид бүх зүйлийг гүйцэлдүүж амьдрал бид юу болох вэ? Чөтгөр бол. Тэ? Яг өнөөдөр би юу хүсэж байгаагаа би өөрөө хийгээд юунд ч би өгөө хүч хэлэхгүй бүх хүслээ гүйцэлдүүж амьдрал энэ дэлхий дээр юу болох вэ? Бид нар бүгдээрээ сүн. Яг тэр хүний хүсэл хязгааргүй учраас нийгэм цаг хугацаа дэлхийн ертөнцид бид бүгдээрээ өдрөөс өдөрт хувьсан шинжлэгдэж бид нар хөгжсөөр байна. Хөгжил гэдэг нь юуг бидэнд харуулж ийнэ гэхээр аль болох биднийг зүгээр суулгаж байгаа. Хөгжил бол бидийг өдрөөс өдөрт баймилж, хүлж бидийг зүгээр суулгах ажлыг хийлгэж байгаа. Одоо цуглаандаа нэг аяг угаагч авчаа гэдэг байна шүү дээ. Яаж хийж байгаа тэр бүр те
мөнгө төгрөг одоо яаж босгох вэ гэдэг. Гэх мэдчлэн бидний биеэрээ хийж хөдөлмөрлөх зүйлсүүдийг хумжаага маш олон зүйлс. Энэ бол юу вэ? Энэ бол хөгжил. Өөрөөр хэлбэл хүний эцсийн хүсэл бол юу дуртайгаа хийж, юу дургүйгээ хийхгүй байж, ер нь бол зүгээр суух явдал. Хэрэв бид тэр тгийж амьдрал юу болох вэ? Та бид бүгдээрээ маш тодорхой юм. Гэхдээ энэ хүсэл хүн болгоны дотор байдаг. Оо би юу ч хүсдэггүй штэ гэж хэлэх хүн байна уу энэ дотор? Байхгүй. Бид нар өдрөөс өдөр шинжлэж байгаа нэгэн айл болох биеийн амрыг л хайж. Тэгээ энэ юу юм бэ гэхээр энэ бол махан биеийн хүсэл. Та нар махан биеийн хүсэл гэхэлгүй юу? Махан биеийн хүсэл бол гим нүгэл. Махан биеийн хүсэл бол бидний эзнээс холдуулдаг энэ бол гим нүгэл. Бид үргэлж өөрсдийнхөөгөө ирдэг, бид үргэлж өөрсдийнхөө таалалд нийцүүлэхийг хүсдэг. А харин бидний эзэн Есүс Христ бол тэгээгүй. Тэр өөрөө шавнарынхаа хөлийг хүртэл угааж өгсөн амийн. Эзэн өөрөө хэлсэн. Хүний хүү үйлчлүүлэхийн тулд биш харин үйлчлэхийн тулд ирсэн юм аа гэж бидний эзэн хэлсэн. Өнөөдөр та бидний өмнө эзнээс өгөгдөж байгаа аяг, аяган доторх зүйлсийг уухыг та яагаад хүсдэггүй юм бэ? Бид яагаад дургуутдсан юм бэ? Бид яагаад өмнөө байгаа асуудлуудтайгаа нүүр тулдгүй юм бэ? Заримдаа надад байгаа асуудал гэхээс илүү миний хажууд байгаа хүний асуудал надад илүү тод харагддаг. Бид нар өөрсдөө өөрсдөгдгийг ярьж, өөрсдөө өөрсдөгдгийг залбирч хичээхээс илүү би хөө энэ нэг юм өөрчлөгчөөсэй гэж бид нар дотоороо боддог. Бид нар бусдыг шүүхтэй бэлэн байдаг. Харахгүй л нүд ингээ урагшаага юм чинь тий. Одоо бидний нүд бол ингээд амар юм урт тий, ингээд ийм тэмтрүүлтэй тэгснэ өөрөө ингээ харж болдог байсан бол тий. Тэгвэл бид нар өөрсдөө илүү тод харах байсан байх л та. Яг хөө мэдээж бид нар тойл байгаа. Гэтэ энэ би энэ наан цаапхыг харахтлаа ярихгүй бид сэтгэл зүрхний нүдийг ярьж. Бид өөрсдөө өөрчлөлт бид нар өөрсдөө Христ доторх шинчлэлд бид нар үгүй гэж хэлдэг. Харин бидний эзэн тэр үхэлт хүртэл дуулууртай байсан. Амен. Өнөөдөр та бидний амархан энгийн зүйлс заа гэж хэлж байгаа итгэл хинт ширв. Петр гаднах байдлаараа тэр эзэннийг магадгүй өмөрж ийн би Есүс Христийг хамгаална. Яг гаднах байдлаас хэрэв бид харах юм бол Петр өстэй гал цогтой хүн байгаа шүү дээ, тий. Оо, багдгүй тэнцээ хитэнч тэмээ тэр харвал хитэнч тэр цэрэг байсан мэдгүй. Ямар ч хэсэн Петр нэгнийхэн жихийг огтлох үед бусдын жоох эвгүй болсон баг, тий. Яа, за яах вэ? Хаашаа зогтох вэ гэв. А тэр үед Есүс Христ Петрийг хоригсон. Петр Есүс Христийн урдуур орсон. Петр өөрт зүг гэж бодсон юм хэсэ. Гэхдээ Библи хойшо үргэлжлэн Петр Есүс Христээс урвсан. Яг энэ үед ганцхан Петр ч биш. Түүний дагалдагч нар бүгдээрээ хуугаараа цухтаасан. Тэгвэл Библийг уншиж байхдаа аль Синоптиксийн 3 намын аль нэгэн дээр нь бас нэг хүн хамх хופцаа тайлаг яз цухсан гэсэн тийм хэсэг байх юм бүгэ. Ямар ч тэнцээ байсан хүмүүс бүгдээрээ яасан гэхээр айсан. Яг тэр өдөртөгчийн хар шөнөөр нилээн эрх мэдлэлтэнгүүд ирээд яаж яаж гэхээр бариад явчихжээ. Магадгүй Иесус Христэд нь бууж өгж байгаа юм шиг харагдсан. Түүний дагалдагч нарын нүдэнд Иесус Христ Петрийг эсэргүүцэх, Петрийг хориглох тэр үед магадгүй дагалдагч санаа гайхсан. Нөгөө хүч чадалтай, нөгөө эрх мэдлэлтэй бидний эзэн яатчих ба. Тэр хүмүүс юу ч хийхийг мэдээгүй яасан гэж байна. Тэр хүмүүс зүхтаас. Эсний Иесус Христ баригдаад явсан. Иесус Христ хэлдэг эзэн Петрт хэлсэн. Чи намайг дахиад донготхоос өмнө гурантай үүсгэнэ гэж. Есүс Христ тэр үед өөрийг нь хилж байгаа Есүс Христэд ямар хариу үйлдэл гаргасныг та нар санаж байна уу? Тийм юм гэж юу байдээ ямар? Би урахгүй гэж. Гэтэ Петр тэр үед урвсан. Бид заримдаа яг Петр шиг итгэлтэй амьдарч байдаг. Өнөөдөр бид эсэргүүцэл. Өнөөдөр бид магадгүй жохон хүнд хизүүтэй тулгуурлал бид урахгүй тий. Хаа эзнийхээ нэрээр даван туулна яад юм. Өглөөний залбирал дээр л аастай эзэнтэйгээ хамт гэл тий. Яг эзний аягнаас, яг эзний тэр төлөвлөгөө яг бидний өмнө ирэх үед бид урагддаг. Гэвээр маш амархан урагддаг. Бодод санах юмгүй бид урагддаг. Маш өрөвдөлтэй, ичмээр
Өөр юу гэдүүлээ? Итгэл алдах гэж юу гэдэг? Тэ мэ? Бур ганхаад бидний бүх зүйл тийм учир шалтгаанаас бид болж эзнээс бид урагддаг. Энэ дэлхийн ертөнцийг маш жижигхэн зүйлс өөрчилдөг. Бид нар замдаа өөрчлөлийн талаар бодохдоо мангар том газар хөдлөөл ийм ээ тийм юм болно гэж бид нар бодож. Хувь салхины талаар бид нар бодож байна. Хувь салхи гинт томоороо гараад ирдэг үү? Үгүй ээ. Хувь салхи маш жижигхэнээс эхэлдэг тий. Иргэлдээлэн, иргэлдээлэн, халуугаар, хүүтэн агаар, ямар агаар, инээ агаар, тэрэнэ тэрэ бүх зүйлсүүдийг хуу хам. Томорсоор томорсоор нэг л мэдхэд тэр яадаг вэ гэхээр том асуудал болдог. Тэгээ өнөөдөр бид бизнес эзэн бидрээс яг хүсч байгаа яг тэр хүсэлт бид нар ирэхээрээ төвнөө юм бид нар өвдөг сөвдөн бид нар бууж өгдөг бид нар Есүс Христдээ сургадаг. Харин бид эзний юм дуулгартай байх юм бол бид түүний айгнаас ууч чаднаа. Амен. Библиэлд хөрөнгөний талаар гардаг. Жижигхэн хөрөнгө тэр хөрөнгө маш том зүйлсийг эсгэж маш том зүйлсийг өөрөөсөө 10 30 100 дахин илүү их зүйлсийг өөрчлөх талаар библиэлд гардаг. Тэгэхээр жижиг зүйлс та бидний итгэлийн амьдралд яах вэ гэхээр маш их өөрчлөлт өгдөг. Өөрөөр хэлбэл өнөөдөр би бизнес урамж байгаагаа бид нар мэдэхгүй. Би эзэнд үгүй гэж хэлснээр бид нар мэдэхгүй. Аар сархан зүйлсээс болж бид нар итгэлээ сольсондоо сольсноор бид нар яадаг вэ гэхээр эзэнд итгээд түүнээд аврагц тэр мөнхийн шагналыг бид нар алдах боломжтой. Ойлгомжтой тий, тэ? Өнөөдөр би Есүст үгүй гэж хэлж байгаа маргааш үргэлжлэн нөгөөдөр үргэлжлэн цаг хугацааны явц энэ томорсоор байгаад нэг л мэдхэд энэ миний авралыг ч гэсэн авч оцсон байх боломжтой гэж. Юдасын талаар цөмөрөө дахин бодъё л да. Тэр баригдахгүйгээд эхлээд маш баг багаар авдаг байсан баг. Тэ түүнд хандвулж байгаа Иес Христийг дэмжиж байгаа тэр хүмүүсийн тэр зоос өргөлийн мөнгнүүдийг Юдас эхлээ баг багаар авчихсан. Сүүлдээ мэдгэцсэн байх л та. Тэр чи юу лээ? Хувсалсаар хувсалсаар хулгайч гэж байгаа шээ. Шунал ихтүү шолон болно. Нэг л мэдхэд Юдас Иесус Христийг барьж өгсөн. Нэг л мэдхэд. Мадгүй Юдасын анхны итгэл бүр яг Иесус Христийг мөнгө гэж хараагүй л ах л та. Тэ? Тэр түүний дагалдагчаар сонгосон. Иесус Христ өөрөө сонгосон шүү дээ Юдас гэх тээ. Тэ намайг дагаа гэж. 12 дагалдагчийн нэг байсан Юдас. Нэг талаараа магадгүй бид нар Юдасыг дутуу үнэлж болохгүй. Тэр аднасаа л хогийн юм байсан гэж тээ. Юм уу хөлис юм аргагүй дээ гэж бид нар бодож болохгүй. Юдаст бол бид нар атарах хэвээр шүү дээ. Би Иесусийн дагалдагч байгаагүй. Та нар атарах гэж байна уу? Айгүй гоё байр суурин дээр байсан биз дээ тээ. Агнасаа тэр Иесусээс орвон анхаасаа тэр Иесусийг худалдана гэж итгээгүй л байх л та. Тэгээ та нар ингэж бити буруугаар ойлгоорой. Энэ бурхны зурсан зургаар хөөрөх юм уу Юдас л ингээд тийм ээ дахигдчихтэй. Хөөрөх юм уу золигт гарчихтэй гэж бити бод. Яг энд хов хүнийхэн төлөвшөл, хов хүнийхэн амьдрал, түүний дуудлага тэр Иеснээ сонгогдсон тэр нөхцөл байдлаа итгэмжгүй байх байсан тэр байдлыг бид өнөөдөр харах. Магадгүй бид эзнээс сонгогдсон түүний дагалдагч байж өнөөдөр эзний аврал түүний хайр өвлийг хүртсэн байж болно. Гэхдээ одоо бид баг багаар эзний өмнө буруу зүйлсийг хийж бид нар баг багаар түүний өмнө буруутсаар байвал явандаа бид нар яг Юдас шиг түүний араас орох боломжтой гэсэн. Амен. Юдас болон Петр хоёр бас гимшлийн маш тодорхой жишээ болдог. Юдас ирээд гимссэн гэсэн гэхдээ тэр амиа хорсон талаар гарч. Гэхдээ Петр Иеснес дахин дуудагч тэр эзнэр дахин сонгогдож эзэн Иесус Христ Юдас Петрэс дахин 3 удаа асуудаг тий. Петр Иесус Христэс 3 удаа урвсан. Дахиад Иесус Христ Петр дээр түнэс 3 удаа асуудаг. Петрэ. Аа. Чи надад хайртай юу гэж. Петр үгүй шээсэн. Хайртай гэж хэлсэн. Иесус итгэхгүй байгаад байгаа шүү дээ. Бүр сүулт амир санаа судсан тий эзэн. Аюу олон хүмүүс түүнээс урагдсан болохоо Юдасаас дахиад биш ээ Петрэс дахиад сүжих. Хоёр дахь удаага. Чи надад хайртай юу гэж. Хайртай гэж. Гурав дахь удаага ч гэсэн тэр асуусан. Петр хайртай гэж хэлсэн. Энэ болгонд нь эзэн Петрт миний хондыг тижээ гэж хэлсэн. Миний хондод үйлчлэ гэж хэлсэн Петрийг дахин сонгодог.
Өнөөдөр бид та бүхэн эзэнд амьдралынхаа хорон мүч бүрт долгууртай байгаа ч гэж би та бүхнийг уриалж байна. Өнөөдөр би эзний аягнаас уух уу уухгүй юу гэдэг нь бидний сонголт. Автоматар эзэн бидний ам руу зутгаж өгөөд ийдэггүй шүү дээ. Бүгд бидний сонголт. Өөрөөр хэлбэл та яг эзэн бурхныхаа зорсон зураг тэр тэ замаар явах уу? А муу сүнсний зорсон зураг тэр замаар явах уу гэдэг нь бидний юу ахна уу? Сонголт. Та аливаар ч явж болно. Өнөөдөр зүграаны хаалгаас хаалга гараад та аль замаач сонгож явсан бол. Гэхдээ эглэн зүүмийн самт эцэст нь үхэлт хүргэдэг зам байд юма гэж Библиэлд бас хэлсэн байдаг тийм. Өнөөдөр та бидний гаргаж байгаа шийдвэрийн талаар би илүү нухацтай ярихыг хүсэж байна. Бид яг сонголтыг яаж хийх ёстой юм бэ? Яг наану цаану гэдэг дээрээ тулхтаа бид яг яах ёстой юм бэ? Би та бүхнийг ятгаж, би та бүхнийг өрөөлж тэр юу гэхээр бид эзнийг дуурайж, бид үргэлж түүний өмнө залбирагч нар байх ёстой. Амен. Мэдээж Есүс Христ 100% хүн байсан гэж хэлсэн. Тэр хүн байсан юм чинь түн сэтгэлийн шаналл, айдас, бэрхшээл бүгд байсан. Тийм учраас тэр өдөр бүр, өглөө бүр тэр залбирдаг байсан. Тэр заримдаа шөнөөр залбирдаг. Тэр дагалдагч нар аарч гараад уулан дээр очиод залбирдаг байсан. Тэр залбирхтаа дандаа эцгээс асуудаг байсан. Эцэг минь ээ, яах вэ, ийх вэ гэж. Хэрэв бид нар санаж байгаа бол тэг гитсмэндэг цэцэрлэг Есүс Христ шавнараа дагуулж очиод тэнча хизээ хэрвээ энэ аяггыг та зайлуулах боломжтой бол надаас зайлуулаач. Гэхдээ бүх юм юу гэсэн? Таны хүслээр байх болтой. Есүс Христ бас айсан байх. Тэр залмай дээр цовдогдохоос тэг өнөөдөр та бидний санаатай болон сарамсргүй хийж байгаа бүхий л гэм нүглийг залмай дээр үүрхээс тэр айжсэн. Гэхдээ тэр өөрөө эцгийн өмнө ирээд дахин залбирсан. Тэр үргэлж залбирдаг байсан. Үргэлж ийснээс асуудаг байсан. Би одоо яах ёстой юм бэ? Тэр мэдчихсэн ч гэсэн тэр дахин дахин асуусан. Эцэг минь хэрэв энэ зүйл боломжтой бол таны аягийг надаас өнгөрүүлж өгөөч гэж. Гэхдээ харамсалтай Есүс Христ хэрвээ энэ аягаас угаагүй бол та бид энэ газар байхгүй байх гэсэн. Бидний эзэн Есүс Христ үхэлт хүртэл долгууртай байгаагүй бол өнөөдөр та бид түүний нэрээр аврагдахгүй байх байсан. Амен. Бага зүйлээс их зүйл эхэлдэг. Өнөөдөр бидний итгэл эхэндээ магадгүй би эзэнд итгэхгүй долгууртай байхаа байхгүй гэдгээс эхэлж байгаа боловч өнөөдөр энд сууж байгаа нэг хүний итгэлийн ард мянган мянган сүнсийг эзэн аварна гэдэгт би итгэлтэй байна. Бид магадгүй зөвхөн өөрийнхөө төлөө би энэ миний итгэл, миний амьдрал гэж бодож байгаа бол та буруу бодож байна. Өнөөдөр хинч хизээч өөрийнхөө төлөө амьдрахгүй. Та өөрийнхөө төлөө амьдарч юм гэж бодож байна уу? Мэдээж өөрийнхөө төлөө амьдарч байгаа хүмүүс байна. Зүтгэж, зүтгэж, махаа идэж амьдарч байгаа хүмүүс байна. Гэхдээ энэ амьдралыг хизээ бид нар илүү амархан, илүү амар тайван хизээ бид нар энийг юруул гэж харах юм бэ? Энэ бол бид эзний аягаас ууж миний ард эзэн надаар дамжуулаад мянган мянган сүнснүүдийг аварна гэсэн тэр итгэл байх юм бол энэ бүх зүйлсийг бид эзэнтэй хамт даван туулах боломжтой юм аа. Амен. Бид үргэлж тааламжтай байдлыг ирээ хайдаг гэж биэлсэн. Энэ бол гим нүгэл. Яг үнэндээ энэ бол гим нүгэл. Бас би эзэнт дуулгаргүй байж би эзэн надаар дамжуулаад аврах байсан тэр хүмүүсийг би хөсөр хайж байгаа бол энэ бол тэрнээс ч илүү яах вэ? Гим нүгэл. Өдөр эзэн бидний бүхэлд нь хэрэглэхийг хүсэж байна. Энэ дэлхий дээр бид бүгдээрээ завгүй болсон. Завтан байвал гараа өргөдөө. Завтан байна өнөөдөр манад очиад нүрс булгаад өгөх завтан байна уу? Бүгдээрээ завгүй. Завгүй байдал бол хараал. Эзэндээ ирэх завгүй, сайн мэдээ тараах завгүй, сүулдэ амьдрах завгүй. Юуны ч төлөө амьдарч байгаа. Та их завгүй, их хэцүү. Иймэрхүү замаар явж байгаа бол
Энэ та эзний аягнаас юу нууж гинөө? Хажид байгаа найзаас асуу. Та энэ аягнаас ууж гинөө гэдэг. Мэдээж залуу хүн завгүй байх хэрэгтэй. Ажиллах хэрэгтэй, хөдөлмөрлөх хэрэгтэй гэж. Гэхдээ бид нар амар завгүй юм аа. Тэ? Залуу хүн завгүй байхаас илүү бид нар завгүй байгаад байгаа байхгүй юу? Тэгээ бид нар завгүй байгаад баярлаад байдаг. Тэгэхээр завгүй байгаа байдал биднээс ямар их зүйлсийг авч одож чинь. Тэр завгүй байгаа байдал биднийг ямар хүнд хэцүүрөө түлхэт юм бэ? Би дахиад хэлээ. Завгүй байдал бол хараал. Та хэлэхгүй юу? Завгүй байдал бол хараал гэж. Та үнтэй санал нийлж байна уу? Тэгвэл хажууд байгаа нэгтэй дахиад нэг удаа хэлчих. Эзэн хэлж байгаа. Илдээ бүгдээрээ буцаагаад хойноо хий. Өөрөөр хэлбэл өөрсдийнхөө төлөө хөдөлмөрлөх. Өөрсдийнхөө төлөө амьдрах. Өөрийнхөө зүв гэж бодсноо хийх энэ явдал. Энэ илдээ та нар хойноо хий. Би энэ аягнаас уух болно. Яг эзний аяг бидний өмнө ирэх үед бидэрт нэг юм байгаад байна. Тэр юу вэ? Илд. Би та нарт одоо гоё аллегорчл тайлбарж өгч штэ. Яг эзний аягнаас уух мөч гэлийг уух гал байж итл эзэнт долууртай байх гал байж итл бид нар нэг юм байгаад байна. Тэр юу вэ? Тэр бол илд. Энэ илд юуг илэрхийлж байгаа гэхээр энэ би өөрийнхоороо хийнэ. Ойлгож байна. Бацур урд гараад юу гэж ярьж байгаа ч хамаагүй. Завгүй байдал бол хараалч их шиг. Би өөрийнхоороо хийнэ. Би угаасаа завгүй. Би завгуудаа дуртай энэ чамд ямар гай болсон юм. Тэгэл завгүй бай. Гэтэ тэр элдийг эзэн Библиэл дээр зөвшөөрөөгүй гэдгийг та бүхэн ойлгосон. Хизээ нэгэн цагт бид тэр завгүйгээсээ болоо бүр тэр элдээрээ тулалцсанаас бол бид тэр өөрийнхөө хүслээр хийснээс болоод бид тэр өөрөө эзнээс тэр чигнээгээр бид тэр илүү их олдож байгаа. Амен. Би та бүхнээс маш тодорхой хас. Яг одоо эзэн таныг уу гэсэн ямар аяга байна. Та бүхэн магадгүй нүдэ ханад дотороо төсөөлж байна. Өглөө эзэн хэлсэн үү? Өчигдөр хэлсэн үү? Эсвэл жилийн өмнө эзэн хэлж ирсэн үү? Одоо хүртэл би эзэнд заа гэж хэлээгүй байгаа тэр аяг юу вэ? Одоо ч гэсэн би яг энийг л өнгөрчий. Би энийг л өөрийнхоороо хий. А бусдын нь бол яг танихаар хий. Тэ мэ? Би яг энийг л та надаас бити асуу. Энийг л надад бити өг. А гэхдээ би яах вэ? Бусдыг нь бүгдийн нь таны хүслээр хийе гэсэн аяг байгаа юу? Байгаа. Тэгвэл бид эзэнд долгортой байхгүйгээр магадгүй эзэн танаас хүсэж байгаа 10 зүйлийн 9-ийг та хийчээд нэгийг нь хийхгүй нэгийг нь өөрийнхөө ил дээрээ завтсаар байгаа бол тэр нэг буруутгал тэр нэг гэм нүгэл эцэст нь биднийг үхэлд хүртэл дагуулна гэдгийг бид нар ойлгох ёстой. Амен. Үнэхээр Ивэл орч чуулганыхан бүгд эзэнд итгэмжтэй эзний гайхамшигтай боолууд гэж би өрөөж. Хагасааны өглөө, өчтөр өглөө Facebook, Evil Horse гэдэг нэртэй Facebook ороод нэг зураг хайгаад би итгэгчдийнхээ бүх зургийг ингээд хайлт хайлт харсан. Манай пастор их залуухан байсан билээ. Ганцхан пастор гэлтгөө. Бид нар бүгдээрээ их залуухан байсан байна. Би бүр хүүхэд байсан байна. Цингээх ч гэсэн их гоё залуу харагдчихлаа. Тэнд чи хараад үнэхээр бид ямар ч үйлчлэл хийсэн бид хизээч өөрсдийнхөө төлөө хийж байгаагүй гэдгийг би харсан. Эзэн биднийг алдтаагүй. Тэгээ дургууд хөвч хөвчгээр биднийг гинжлээгүй. Гэтэл бид нар ямар гайхамшигтай тэр цаг мөчүүдийг хамт өнгөрүүлсэн юм бэ?
Тэгээд дахиад тэ 20 одоо 13 жил яваа л шүү дээ, тэ 15 жил, 20 жил, 30 жил гээд бид нар өшөө илүү ямар гайхамшигтай он жилүүдийг туулах болоо. Тэгээд хизээ бид нар үнэхээр гайхамшигтай тулсан бэ гэж хэлж чадах вэ гэхээр бид эзний бид нар ирж байгаа эдгээр аягыг бид нар ууснараа өгөлөм тэр амьдрал эзний бидэнд төлөвлөсөн тэр төлөвлөгөөнд дотор бид байснараа ирэх өдрүүдэд улам илүү зоригтой бид нар хэлж чадна. Амен. Өшөө олон зүсийг хэлхийн тулд эзэн биднийг босгож ийн. Өшөө аврагдаагүй байгаа олон сүнслүүдийг аврахын тулд эзэн бидний сэтгэл зүрхийг яг энэ цаг мөчид огшоож ийн гэж би итгэлтэй байна. Бид үргэж залбирч байгаасаа гэж би та бүхэн ерөөж. Мэдээж хэцүү, хүнд, гашуун тэдгээр аягнууд бидний өмнө ирэх бол. Заримд нь бид үгүй, зарим нь бид хойшлуулъя. Одоо л биш, хизээ нэгэн цагт гэл те. Их тийм байдаг шүү дээ. Би жоохон багта их оройтож гэртээ ордог байсан. Тэгээ миний уух хөстэй аяг бол ороод бол өгтлээ задуулах бол аяг байсан. Тэгээ би тэрийг үргэлж мэддэг байсан. Би 3 ихчтэйгээ өссөн. Тэгээ тэр 3 бол хизээ тааралцсандаа намайг бол бодоо олох боломжтой байдаг байсан л та. Тэгээ би аяг хэцүү. 10-аас хойш орж ирж болохгүй гэж тэгдэ. Анх 6 дугаар бичлэг харуулдаас. Тэгээл яг гараа явчихараа хүн чинь нөгөө эргэж орохыг мэддэггүй шүү дээ. Ууса хүүхдүүд те. Гараа явчих юм бол эргэж ирэхээ мэдхгүй. Тэгээл яг 10 болоод заримдаа 10:30 гэх цагаар харна. Тэгээл ерөнхийдөө л 12 гэл ордог гэсэн. Тэгээ манай найзууд бүгд манай ихчнэрээс айдаг байсан. Ууса манай нэг ихч наа балкон дээр ингээ хүлээгээ бий хараад байж байгаа гэсэн хэвгүй. Тэгээл яг цэцэрлийн хашааны хаалгаар гэл ороод ирэнгүүд манай ихч орилж байгаа. Суураа. Юу намаа хөргөж өгчихсэн манаа нэ найз чи бүгд байхгүй. Бүгд эргэл пир фар гэл явжсэн. Тэгээ би дандаа тэр аягыг хойшлуулдаг байлаа. 11-нд өнгөрцсөн юм чинь угаасаа л би л очирн те. Нэг мөсөн л очирий да гэж. Тэгээд одоо манай ихчлэр мэдж байгаа хэрэгтэй ус мөсөө зангидна гэл те. Нэмэргүй шүү дээ. Гэтэ би одоо ингээд ярихаар баг уйлчих гэж байгаа юм шиг аа те. Хаалга малгаал аягүй сонидөгш шүү дээ. Яг зүрхлэхгүй. Яг үүдэн дээр ирчихэл санаа алдаал. Гэтэ хөөрхийн намайг бол ганц хоёр өнгөрүүлсэн л байгаа шүү дээ. Гэтэ арга ядахтаа бодоо болох үү дээ. Ер нь бол тийм шүү дээ. Тэгэл кичээлээ даслана. Янз зүр юм. Угаасаа нэг юм буруу хийсэн бол тэгэл тэр шигтэй явна яаж ийж. Гэтэ тэр амьдралд байгаа тодорхой жишээ юу их хэрэг нэгэн тал задуулна. Тэ мэ? Нэгэн тал задуулна. Эрт оройгоо. Тэг бидний амьдралд яг ийм олон аяг ирч. Угаасаа уух хэвээр. Угаасаа ууж ижил яах вэ? Цаашаа явна. Гэтэ нөгөө эзэн бурхан маань инэрэнгүү нэгүүлсэнгүү учраас бид аягийг хойшлуулад байна л да тий. Аягийг хойшлох бид нар дуртай. Гэхдээ би хэлээ. Таны амьдралд заавал ирнэ. Та хойшлчих юм гэж зүгээр бодож байгаа. Гэтэ энэ хойшлох вэ гэсэн. Хизээ нэгэн цагт яах вэ? Ирнэ гэсэн. Тэгээ би та бүхнийг уриалж байна. Нас залуу тус шингэн дээр эртхэн авчихс. Тийм ээ. Тэр аягнаас эртхэн бид төр хүртэх ёстой гэж та бүхэн уриалж байна. Үнэхээр бидний итгэлийн алхам хамгийн эхлээд бид нэг хэсэндээ дуулууртай байхаас эхлэх юм шүү. Хажууд байгаа нэг хэлэхгүй дуулууртай байгаарэ. Тэр дуулууртай байдал бол бид эзэн бурхны аягнаас уух явдал. Албан бусаар одоогийн нийгэмд бидэрт харагдаж байгаа тодорхой зүйл завгүй байгаа нь энэ бол хараал. Өөрөгдвөл муу сүнс бидний эзнээс татаж авах маш олон тортой. Бид сайн мэдэн тараагад бусдыг эзэнд итгүүлэх айгүй олон тор ашигладаг тийм. А муу сүнс тэрнээс илүү их торыг бидэн дээр ашигладаг. Муу сүнс бидний эзнээс өдөр бүр тэр холдуулахыг яах вэ? Хүсч байгаа. Библиэлд урд нь нэгэнт бид нар муу сүнснийх байсан. Гэвч бид итгэлээрээ түүгээр түүнес чөлөөлөгдсөн юм аа гэж хэлсэн. Харин одоо та эзэнд үгүй гэж хэлж байгаагаараа дахин муу сүнсний буулганд бүр орооч ээ гэж эзэн хэлж. Эзэн биднийг чөлөөтэй байлгахын тулд тэр чөлөөс юм аа гэж хэлсэн. Өөрөвдөл энэ бол сонгох эрх чөлөө. Эзнийг сонгох эрх чөлөө. Удад бид сонголт байгаагүй. Ганцхан муу сүнс төхөс. Харин одоо бид эзнийг сонсох эрх чөлөө Христийн цусаар та бидэнд өгөгдсөн юм шүү гэдгийг уриалхтай таатай байна. Амен. Хамтдаа эзний
аяганд үгүй гэж хэлэхэд болцгоо. Амен.